За сайн мэцхан холонгийн мэрэгэн дэстэм цагт тавтаа марлноо. За өнөөдөр цуврал 8 хий гэж бодож байна. Одоо тэнд орны зурхаа тий одоо жил одоо он тий гэтээ оноор нь гэж тийм гаргаж байгаа. Энэ морин жилдээ та юун дээр анхаарах вэ? Ямар хөө жил гарч байгаа гэдгийг тий одоо орны зурхаар ингэж хэлж өгч байгаа юм цуврал бүлийнхаа 8 л орё. Та одоо гарчгнаас нөөрхөө жилиг бас харцсан байх гэж бодож байна. За юу ч гэсэн би ингээд тэг дахиад хичээ. За ийм жилтэй хүмүүсийн зүйлийг одоо жилийн ярина гэж бодож байна. Бар жилтэй бөгөөд тий одоо бар жилтэй бөгөөд 1950 оны бар. Дараа нь 1986 оны. Энэ уучлаар манай нөхөр тэнд ятаа тахшгүй байна. Тэгээд 2002 оны бар. За бич жилтэй мөртлөө 1968 оны бич. За энэ. Тэгэд 2004 оны бич. За могоо жил болохоор зэрэг 1941 оны могоо, 1977 оны могоо, 2013 оны могоог ярина гэсэн үг. Тэгээд дараагийн хаа жилтэй үний 1959 оны хаа. 1995 оны хаа. За эдгээр жилүүд төрсэн хүмүүсийн одоо орны зурхаа одоо би энэ жил ямар хөө жил гарах гэж байна вэ? Ямар жил гэдэг нь одоо хийхлээ гэж бодож байна. За ингээд одоо Япон хотод Монголын тий одоо орны зурхаар эхлэх юм бол энэ жил бол эдгээр жилүүд төрсэн хүмүүс маш одоо Аз хэмэрэн дээшилж одоо ивэлтэй жил гэсэн үг. Одоо ийм ханцны жил, нар гэсэн үг юм. Нарны жил гэсэн үг. Тэгэхээр зэрэг үнэхээр Аз хэмрийн тий Аз хэмэр маш дээшилсэн тий. Одоо тэнгэрийн ивэлтэй жил гэсэн үг. Одоо гаргаас ямар ч саадгүй жил гэсэн үг. Тэнгэрийн ивэлтэй. Тэгээд гаргийн маш таатай жилээ л гэсэн үг. Тэнгэрийн ивэлтэй жил. Энэ ивэлтэй гэсэн чигээр бичиж. Тэнгэрийн ивэлтэй жилээ. За ингээд энэ жил ер нь одоо ямар хөө зүйл болох вэ гэдгийг ингээд доор нь хэлээ бичээ. Эхлээд бол ер нь бол энэ жил бол ажил үйлс бол үнэхээр окей жил болно гэсэн үг. Ажил үйлс маш одоо урагштай тий урагштай. Тэгээ та одоо магадгүй таны одоо хүлээлтээс давсан үр дүнч гарч магадгүй ажил үйлс дээр үнэхээр тэгээ гой жил гарна гэсэн үг ажил үйлс. Мөн ингээд та өөрийгөө юу гэдэг дутуу үнэлж ийсэн ч юм уу тиймэрхүү зүйлтэй ч гэсэн хамаагүй ингээд юу гэдэг өөрийгөө ингээд дутуу үнэлэхгүйгээр те янз бүр юмд өөрийгөө сориод үзэх юм бол тэр чинь маш их амжилттай болж магадгүй. Та өөрийгөө те нөгөө би чадахгүй байх би мэдэхгүй штэ гэдэг ч юм аа. Тэгэхгүйгээр ямар нэгэн таны хүсэж байгаа тий зорж байгаа зүйл ах юм бол ингээ зориглоод оролдоод үзээрэй. Энэ жил тэгэх юм бол тий амжилтыг ойлгох шүү гэсэн тий. Тийм жил ах болно тий. Тэгээ ер нь бол одоо ингээд таны юмд ингээ зориглох юм бол тий цаанаасаа л ингээл ойр орчны одоо дэмжлэг нэмэгдээл ингээл бусдын тусалцаагаар таны одоо ингээд юу зорилго чинь тий одоо зорилгодоо хүрэх нөхцөл чинь ингээл бүрлдээл нэг тиймэрхүү зүйл юм байна. Ингээд ойр орчин ингээд цаанаасаа л юм ингээл бүтээл тий та эхлээл эхний алхмаа хийгээл эхний юугаал хийх юм бол цаанаасаа л эмчнийхөө ингээл бүрлддэг тий нэг тийм жишээ шүү. Тэгэхээр зэрэг өөрийгөө тийм голлолгүй тийм янз бүр юмд одоо өөрийгөө сорио зориглоод үзээрэй. Тэгэх юм бол амжилттай ойрхон жил шүү тий. Аз хэмрээ маш одоо дээшсэн жил учраас тий. За ажил үйлс төр бол нэг юмрхүү байна. За тэгээ хүн хоорондын харилцаан дээр болохоор зэрэг одоо хүн хооронд тий харилцаан дээр бас маш тажгүй жилээ мэдээж тий. Таны одоо нэр хүнд ч гэсэн энэ жил нэлээ өндөр байна. Муу одоо ганц бие хүмүүс байх юм бол хайрцагын харилцаан дээр тий бас учир бол байх магадлал өндөр шүү. Тэгэд ер нь бол одоо хоорондын харилцаан дээр ч юм уу нийгэмдээ энэ жил нэлээд идэвхтэй байвал зүгээр юм байна. Янз бүрийн юмд те. Одоо нийгмийн амьдралд идэвхтэй те.
нийгмийн амьдралдаа идэвхтэй. Тийм. Нийгмийн амьдралдаа идэвхтэй байгаад тэгэх юм бол та маш тийм юу гэмтэй сайн хооронд арилцаа одоо бүрэлдүүлнэ гэх юм уу тийм. Сайн хүмүүстэй ингээд холбоо тогтооно гэх юм аашин тийм. Тийм зүйл ч одоо тийм болох боломжтой шүү гэсэн үг. Тийм. За тэгээд өөр болохоор зэрэг явтай одоо хооронд арилцаа бол нийгэмд энэ жил нийгмийн амьдралттай энэ жил айгүй идэвхтэй байх юм бол одоо юу гэдэг маш одоо бат бөх үнцэнтэй холбоо тий бусдтай ингэж тийм одоо тогтоож чадна шүү гэсэн үг. Тэгээд энэ жил ингээ бүх юмныхгүй ингээл тэгшрээлтэй ингээл жигдрээл дэлгрээлтэй ингэдэг жил учраас таны одоо нууцлж авсан зүйлийг гарах магадлал айгүй өндөр юм байна. Тэгэд та айгүй амжилттай явж байгаад тий ингээд юу гэдэг анхаарч суларсан үед ч юм уу одоо таны одоо нууцлах хэрэгтэй байсан тэр одоо зүйлийг гарах магадлал өндөр учраас та ингээд засах тайлбарлах шаардлагатай зүйл байх юм бол эртнээстэй одоо тэрийг зохицуулаад тий одоо зөв зохицуулаад тэгээрээ ямар ч гэсэн бүх юм чинь ингээд дэлгэрдэг нэгддэг жил болохоор зэрэг одоо сайтай мата бүх юм чинь нэгдсэн. Хэрэг танд ямар нэг нууц зэвэл жоохон нэгдчих гээд байх магадлал өндөр шүү л гэсэн. Тэрэн дээр эртнээс ингэж одоо зохицуулаарай гэсэн. За энэ дээр л ганцхан анхаарах зүйл байгаа юм байна. Сэрэмж одоо нууц юм байв л дээ. Эртнээс зохицуулах. За энэ дээр зохицуулах тий. За энэ дээр анхааралтай гараа. За тэгчээд өөрөөр за тэгээд ер нь ингээд одоо базаад хэлэх юм бол тий. Энэ морин жил 2026 болохоор зэрэг та ингээ зоригтой алхаж одоо тийм боломжийг ашиглах маш юм таатай жил юм шүү тий. Гэвч та энэ жил нэлээд даруй байж тий юмдаа анхааралтай одоо байж чадах юм бол энэ жил одоо энэ одоо морин жилд орж ирэх тэр амжилтыг тий одоо бат бөх хадгалах тийм үнц нь болж чадна шүү гэж хэлээ. За ямар ч байсан ер нь ингээд бүх энэ жил юу гэдэг юунууд дундаас хамгийн амжилттай хамгийн ингээд одоо топ жил гэсэн үг. Тий. Цэмэр тэ маш их дэшилж тэнгэрийн ивэлтэй од гаргийн ямар ч саадгүй тий. Ивэлтэй жил шүү. За энэ жилээ сайн ашиглаад аваараа нийгэмд айгу идэвхтэй байгаараа тэгээд тий зориулж чадахгүйсэн юм да ингээд зориглоороо гэж хүсье. Тий ганц бие хүмүүс ч гэсэн учрал байж магадгүй юм байна. Тийм хооронд арилцаач гэсэн нэр хүндтэй айгу сайхан байх нэ. За ингээд өндөрлөө үнэхээр ингээд таалагдсан бол одоо бусад хүмүүстэй миний бичлэгийг хуваалцаарай гэж хүсье. За энэ онуудны нэ тий. Ийм оноотой хүмүүс шүү. Одоо зөвхөн ийм оноотой хүмүүс гэсэн. За энэ хүртэл үзсэн тий сонирхсан одоо бүх хүмүүстэй ингээд маш их баярлалаа. Ингээд дараагийн бичлэг хүртэл баяртай. Бай бай.